economic growth. Бараа бүтээгдэхүүний үн борч эдийн засгийн өсөлт зогсох эсвэл сулрах нь үнийн уналт буюу дефляцийн шинжтэмдэг юм. Дефляци нь эдийн засгийн хямрал эрэлт буурах нийлүүлэлт нь эрэлтэд давах зэрэгтэй үргэлжид холбоотой байдаг. Гол санаа зовоодох зүйл нь дефляци нь эдийн засагчдын нэрлэлгээр дефляцийн эргүүлэг гэж нэрлэгдэх зүйлд хүрэхгүй гэдэгт оршдог юм. Дефляцийн эргүүлэг нь иргэд бараа бүтээгдэхүүнийг хямдрахыг нь горьцоор худалдан авалтаа хүлээзэндэг. Ингэж бараа үйлчлэгийг худалдан авах эрэлт хэрэгцээ буурснаар үйлдвэрлэгч компаниуд өөрсдийн бүтээгдэхүүнийг хямд үнээр борлуулж алдагдал хүлээдэг юм. Үүний улмаас ажилчдаа цомогдох цалинг нь бууруулах арга хэмжээг авахд хүрдэг. Энэ нь эргээд иргэдийн худалдан авах чадварт нөлөөлж, цаашлаад бараа бүтээгдэхүүн үйлчлэгээний эрэлт хэрэгцээг бууруулдаг. Энэ үед компаниуд иргэдийн худалдан авалтыг идэвхжүүлэхийн тулд үнэ дахиад буулгах шаардлагатай болно. Иймэрхүү компаниудын ашиг буурснаар тэд хөрөнгө оруулалтаа зогсоож, энэ хортой эргүүлэг үргэлжилдэг. Дефляцийн үед зээлдэгчид зээлийн хүүгээ төлж чадахгүй хүрдэг учраас банкны салбарт ч хүн дээр тусдаг юм.